Орногов аймагт ажиллаж байгаа манай сурвалжлах баг шинэ мэдээ ирүүлсэн байна. За манай улс уул уурхайн бүтээгдэхүүнээ эцсийн бүтээгдэхүүн болгох аж үйлдвэрийн сэргийлтийг эхлүүлсэн. Энэ хүрээнд тус аймагт хувийн хэвшлийн хөрөнгө оруулалтаар 2 аж үйлдвэрийн парк байгуулж байгаа та мэдээ байна. Аймгийн төвөөс 10 орчим километр зайд баригдаж байгаа Алтан ширээ аж үйлдвэрийн парк ашиглалтанд орсноор жилд 1.5 сая тонн төмрийн хүдрийг нойтон аргаар боловсруулна. Мөн 1.5 сая тонн нүүр сувааж 500 мянган тонн ширэм үйлдвэрлэх хүчин чадалтай. Орон нутагт чинээр 2000 хүний ажлын байр бий болох юм байна. Бид бол ер нь өөрийнхөө хөрөнгөөр хөрөнгөчлөө сангуучлаж ажиллаж байгаа. За энэ нь бол одоо ер нь төсөл бол нийтдээ 420 сая ам доллар техникийн сүнслэр гарчаад байгаа. Ер нь гэхдээ ажилтнаа дэмжих төлөвтэй байгаа. Одоо бол бүтээн байгуулалтын ажил бол 30-40% явж байна. Алтан ширээт аж үйлдвэрийн паркийн хувьд бол нийтдээ 500 мянган тонн ширэм үйлдвэрлэнэ. Тэгээд цаашаа бол одоо юу гангийн үйлдвэрээ 24 оноос 25 оны хооронд өсгөн. Тэгээш одоо Монгол улсад одоо анхны одоо юу гэдэг юу хаягдлын төмөр ашиглахгүйгээр анхны одоо өөрийнхөө одоо олборлсон төмрөөрөө одоо арматур янз бүрийн барам төмөр иймэрхүү одоо төмрүүдийг хийх гэсэн үг шүү дээ. Дорногов аймагт хэрэгжиж байгаа 2 дахь аж үйлдвэрийн парк бол Зүүнбаяа хангийн төмөр замаас 22 км-т оршдог. За Дорногов аймгийн Хөвсгөл сумын нутагт байх Гэрэлт говь гэдэг энэ аж үйлдвэрийн паркийн төсөл. За энэ аж үйлдвэрийн паркд бол 5 толгой бүлэг ордоос гарч байгаа эрчим хүчний болоод хаягдал нүүрсийг боловсруулж эцсийн бүтээгдэхүүн болгож нэмүү өртөг шингээх зорилготойгоор үйл ажиллагаагаа эхлүүлээд байгаа юм байна. Жилд 3 сая тонн нүүрсийг нойтон аргаар баяжуулна. Эндээс гарсан бүтээгдэхүүнийг энд коксжуулах цуханда коксжуулна. Тэгээд эндээс коксын одоо процессд явагддаг хаягдал хийгээд бид нэр жилд 20 мегаваттын цахилгаан станцыг үйлдвэрлэнэ. Аж үйлдвэржилтийн бодлогыг амжилттай хэрэгжүүлэхэд төр ховын хөвшлийн хамтын ажиллагаа чухал. Тиймээс эргэцүүн орчин болон бодлогын шийдвэрт олон асуудлыг тулгарчээ. Байршлыг одоо Монгол Улсын засгийн газар зарлая гэж байна. Тэр байршлын одоо юу гэдгийг дэд үзэстэй холбоотой асуудлын одоо юу гэдгийг төр хувьчлийн дүншлэлтер ч юм уу төрийн югаар одоо тавьж өгье гэж байгаа. Тэгээд дээр нь үйлдвэр технологийн парк маань өөрөө тэр паркд үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгж байгууллагууд маань тоног төхөөрөмж техник хэрэгслээ авахт гайл нүүтийн татвараас чөлөөлөгдөх, тухайн газрын төлбөрөөс чөлөөлөгдөх ийм одоо болцоо боломж тавьж энэ бүтээн байгуулалтанд оролцож байгаа аж ахуйн нэгжүүдэд цаашлаад одоо олон улсын зэрэгтэй хөнгөлтэй зээл олоход засгийн газрын зарим талын баталгаа гаргаж их асуудал хөтлийн хэмжээнд яригдж байгаа. Тэр бид бол хувийн хөвшлийн хийж бүтээхин боломжийг нэмэгдүүлэх засгийн газрын баталгаа гаргаж өг одоо дэмжиж ажиллах татврын хөнгөлөлт үзүүлжих чиглэл дээр илүү төлөвлөгөө ажиллана гэж ингэж харж байна. Монгол улсын экспортын 90% уул уурхайн бүтээгдэхүүн эзэлдэг. Эдгээр бүтээгдэхүүнээ боловсруулж нэмэ өртөг шингээх чухал ажлыг ийхүү хувийн хөвшил өөрсдийн хөрөнгөөр хийж төр бодлогын дэмжлэг үзүүлж байна. Улсын